Намайг Шарвжалдсан Эрдэнэцэцэг гэх 1980 онд хуульчдын нийгмийн мэргэжлийн цэргийн оюутны үйлдвэрийн төгсөөд тус үйлдвэрт оюутан нар одоо хүртэл 38 жил ажиллаж байна. А энэ ажиллаж байгаа хугацаанд бүх төрлийн бодис, генералын гатгамал, ангийн туг, төрийн далбай, хөл зүйтэйгээр хийж сурсан. Генералын юу одоо 20 гаруй жил оюутан. Одоогоор хичнээн генерал төрүүлээд хичнээн мөрдөс байна. Тоо айгүй олон ажиллаж байна. А энэ мөрцийг оёход бол нэг өрөөсний тулд одоо нэг өдөр, тусаар нь 2 өдөр оёно. Малгай хүрээг бол бүтэн 5 өдөр. Захны цэцгийг бол яг нэг 4-5 цаг оёдог. Бас дээр нь нударга байдаг. Хоёр хүүхэд сурч байгаа. Тэр хоёр маань хогооныг бол дажгүй оёдог болсон. Бас арай богиносгоод яваад шүү дээ. Нэрээ тий. Тэр өнцгөө айгүй гоё дөрвөлжин гаргаад. Одоо энийг ингээд оршуулж. Энэ наашаас өдөр тутмын мөрдсөн савхиных. А энэ болохоор ёслолынх хилтэй байна. Тийм, хилтэй байна. Энэ болохоор одоо өдөр тутмын кителийнх энийг энэ дуусах бэлдээг байгаа юм чинь. Бэлдэхдээ ийм хил хий. Тэ? Хуучин захны цэцэг чинь ийм жижиг байсан бол одоо томорцсон шүү дээ. Генерал авна гэсэн нь урд өдөр гэнэт зарлига гараад тэр зарлигын дагуу манай бэлэн байдалтай тэгээд шинжэнгөө оёол тэгээд өглөө бэлэн болгоод дуусна. Тэгээд таны бэлэн болсон мөрдөс ордон руу явах уу? Тэгнэ нэг нь ордон руу яваад нэг нь хувцсанд нь хадагдаал. Цэрэг эрсийнхаа энэ хувцас, чимэглэл, мөрдөс одоо бүх төрлийн хувцсыг урлаж чадагтаа бахархалтай байдаг. А энэ бахархал нь бол бидний эх орондоо оруулж байгаа эзнийг хувь нэмэр гэж би боддог.